Hey, welcome to Hot Tea Fantasy Podcast. За юу байцгаана? NBA-гийн маань 8 дугаар 7 хоног маш сайхан болж өнгөрлөө. Өнөөдөр 12 дугаар сарын 16-ны өдөр буюу Америкийн цагаар бол 12 дугаар сарын 15-ны өдөр тохиож байна. Тэгэхээр өнөөдрөөс эхлээд энэ 100 шинээр гэрээ хийсэн тамирчдыг солилцоонд оруулах боломжтой болж байгаа хувцас ирж байгаа юм байна. Тэгэхээр маш олон солилцооны яриа гарч байна. Тэгээд ер нь удахгүй том солилцоо болох магадлал бас өндөр байна. Маш гоё NBA-гийн маань сар эхэлж байна. Тэгээд солилцоо 8-ны үлрэл буюу одоо trade season маань эхэлж байгаатай холбогдуулаад хин хаашаа явах нь уу, багууд ер нь ямар өөрчлөлт хийх нь үү гэдэг талаар бас мөн цухас ярих гэж бодож байна. Тэгээд мэдээж олон зүйлсээрээ фэнтезигийн талаар мөн ярих болно. Тэгээд зарим хүмүүсээс бас нэлээд тийм жоохон норшуу байна гэдэг ч юм уу. Тийм талаар бас фидбек санал хүсэлтэд ирүүлж исэн. Тэгээд аль болох хэрэггүй зүйл ярихаас илүүтэйгээр илүү фэнтези руугаа чиглэсэн фэнтези холбогдолтой юмнуудаа яриад явъя гэж бодож байна. За тэгээд олон үг норшилгүй шууд дугаарлага орё. За тэгээд сая оршил дээр ярьсанчлан NBA trade season маань эхэлсэнтэй холбогдуулаад өнөөдөр ESPN-аар гарсан Watch and Love буюу Adrian Wojnarowski болон Zach Lowe шоуг үзлээ. Тэгээд энэхүү хоёр маань солилцоо 8-ны цонх нэгдэх болгонд энэхүү солилцооны цонхоор хин хаашаа явах чигтэй байна. Ямар багууд ер нь солилцооны блогт итгэвтэй байна гэх зэрэгээр ярьдаг байгаа. Тэгээд мэдээж энэхүү хоёр одоо NBA-гийн хамгийн том хоёр аналистуудын яриа бол ер нь маш их хантай байдаг. Тийм учраас энэхүү шоуны гол зүйлүүдийг подкастераас дуулгая гэж бодоод би бэлдсэн байгаа. За Adrian Wojnarowski-гийн хэлснээр бол дараагийн хэдэн 7 хоногийн хугацаанд ер нь хэдэн солилцоо ер нь болно гэсэн ийм таамаглалыг өгсөн байгаа. Тэгэхээр магадгүй том солилцоож болж магадгүй ийм бас нөхцөл байдалтай байна. За тэгээд дараад нь бол мөн Kevin Love-ийн тухай мөн ярьсан байгаа. Тэгээд Kevin Love-ыг ер нь бол Cleveland Cavaliers-ийн хувьд драфтын эхний тойргийн сонголтыг ер нь хүсэж байгаа гэж байгаа. Тэгээд мөн цалин тэнцвэрлэхүүднээс одоо нөгөө цалин гэрээнд дуусж байгаа тамирчин оролцуулах гэх зэрэгээр ингэж одоо Cavs-ын талаас бол хүсэж байгаа юм байлээ. Тэгээ мөн Woj хэлснээр бол Kevin Love-ийн ер нь явах бэлтгэлээ ер нь хангацсан байгаа. Явахад ер нь асуудалгүй болцоо гэсэн ийм мэдээг өгсөн. За тэгээд дараад нь бол мөн маш олон хүний ярьжсэн Chris Paul-ын тухай байгаа. Chris Paul ер нь энэ солилцооны цонхоор ер нь явна гэсэн яриаг маш олон ярьжсэн боловч Woj хэлснээр бол одоо энэ улирал дундуурх солилцооны цонхоор CP3 явах магадлал маш бага байна гэсэн ийм яриаг өгсөн байгаа. Тэгэхээр илүү 100 явах магадлал нь хамаагүй өндөрөө гэсэн ийм одоо шинжилгээг бас хийсэн байгаа. Тэгэхээр CP3 энэ улиралдаа таандрын өмсгөлтэй үлдэж ирнэ магадгүй болчиход байгаа юм байна. За тэгээд дараагийн нэг мэдээ нь бол Andre Iguodala-гийн мэдээ байгаа. Тэгээд Andre Iguodala ер нь маш олон багууд сонирхож байгаа гэж байгаа. Тэгэхээр хамгийн гол ер нь сонирхож байгаа хоёр баг нь бол LA-гийн хоёр баг буюу Lakers, Clippers хоёр байгаа. Тэгээд хэрвээ Lakers, Clippers хоёр Iguodala-г маш их хүсэж байгаа боловч нөгөө Memphis-ийг buy out хийсэн тохиолдолд авна гэсэн ийм одоо хүлээлттэй байгаад байгаа. Тэгэхээр өөр багууд Memphis-тэй солилцоо хийж мөн авах ийм магадгүй бас болчиход байгаа юм байна. Тэгээд энэний одоо нэг том баг нь бол Houston Rockets байгаа юм байна. Andre Iguodala-гийн төлөө 1 биш бүр 2 биш 3 биш бүр 4 ийм одоо солилцооны саналыг Memphis руу явуулсан гинэ. Тэгээд гисэн ч одоо Memphis энэ солилцоод нэрс таалагдаагүй. Тийм болохоор Iggy Rockets руу явах магадлал ер нь их багатай байна гэсэн. Тэгээд өөрөө ч гэсэн ер нь Rockets руу явах дургу байж магадгүй гэсэн ийм одоо шинжилгээг хийсэн байгаа. За дараад нас нэг ярьсан зүйл нь бол Minnesota Timberwolves баг холбон тоглогчийн байрлалаа сайжруулах хүсэлтэй гэсэн ийм одоо мэдээ бас гарлаа. Тэгээд Woj хэлснээр бол хэрвээ Toronto Raptors Kyle Lowry-г солилцооны цонхонд байршуулах юм бол Minnesota Timberwolves Kyle Lowry-г араас явах магадлал өндөрөө гэсэн ийм одоо яриаг өгсөн байлээ. Тэгээд маш олон бас хүмүүс яриадсан нөгөө Kati найз D'Angelo Russell-ыг авч магадгүй гэсэн гэдэг цуурхал дээр Woj Love хоёр ярих та Golden State Warriors D'Angelo Russell дээр
дуудлага авахгүй гэсэн ийм одоо яриаг мөнгө өгсөн байгаа. Тэгэхээр магадгүй Warriors D'Angelo Russell-ыг ирээдүй гэж үзээд багтаа авч үлдэхээр шийдсэн байж магадгүй гэж харагдаж байна. Сүүлд нь бол мөн одоо амжилтанд таараа байгаа New Orleans Pelicans багийн бүх одоо тоглогч Drew Holiday мөн солигдож магадгүй гэсэн ийм шуумыг бас өгсөн байгаа. Тэгэхээр түүнийг бас Denver Nuggets сонирхож байгаа гэсэн иймээс яриаг өгсөн байгаа. Маш олон ийм солилцооны ер нь яриа гартлаа. Тэгээд мэдээж энэ Wojnarowski болон Love гэсэн ийм хоёр том аналистийн хувьд зүгээр нэг шуумыг бол ярихгүй байгаа. Тэгэхээр бас цаана ярилцж байгаа ийм зүйлийг бас ярьсан болохоор эдгээр солилцоонууд ер нь болж магадгүй юм байна гэж хэлэх байна. Тэгээд хэрвээ одоо фэнтези баг чинь эдгээр тамирчид байх юм бол те шинэ багтаа яахыг бас мэдэхгүй тэх юм болохоор одоо үнтэй байгаа дарын зарж ч юм уу сольж болно. Тэгээд фэнтези бол бас нэг шөнийн дотор л ер нь маш их өөрчлөгддөг зүйл шүү дээ. Тэгэхээр багийн гол цөм тоглогч солигдсон тохиолдолд бол тий ер нь их эрсдэлтэй зүйл. Тийм болохоор солилцооны зонгон дээр жиг тавьж ажигласан дээрээ гэж хэлэх байна. За тэгээд солилцооны яриа нэг иймэрдүү байж өнгөрлөө. Одоо тэгээд мэдээж ямар тоглогчид бэртлээс ирсэн, ямар тоглогчид бэртсэн бэ өмнөх 7 хоногийн хувьд эдгээрийг бас танилцуулъя гэж бодлоо. За мэдээж хамгийн эхлээд ер нь бэртсэн тоглогчдоос ер нь танилцуулъя гэж бодлоо. Тэгээд эхний нэг мэдээ гарсан нь бол Milwaukee Bucks багийн холбогч Эрик Bledsoe-гийн хувьд баруун шагааны үений гэмтэл гэсэн ийм онцтойгоор 2-7 хоногийг талбайн гадна өнгөрүүлэхээр болж байгаа юм байна. Тэгээ мэдээж Эрик Bledsoe Milwaukee Bucks-ийн хувьд энэ үйлдэл үнэхээр гайхалтай байгаа. Түүнийг авсан одоо фэнтези менежүүд бол 2-7 хоног бас нэлээд хэцүү байдалтай үзэх нь. За мэдээж тэгээ Эрик Bledsoe байхгүй үед бол хамгийн одоо вайлын өсөх тамирчид бол Donta DiVincenzo болон George Hill гэж харж байгаа. Мэдээж одоо Эрик Bledsoe-гийн байрал дээр гарах хоёр тоглогч нь энэ хоёр байгаа. За тэгээд өнгөрсөн сая бүтэн цайнд болсон тоглолтыг харах юм бол Эрик Bledsoe-гийн оронд Donta DiVincenzo шууд гараанд холбогчийн байралтай гарсан байгаа. Тэгээд өөр нь маш сайн тоглосон DiVincenzo-гийн хувьд. Тэгэхээр миний хувьд Donta DiVincenzo George Hill-ээс арай илүү валютай байх гэж харж байгаа. Тэгээд мэдээж одоо стил сайтай, гураа шидэлт сайтай, тэгээд өөрийг атлетик тоглогч учраас ер нь нэлээд сайн үзүүлэх магадлалтай. Тэгээ мөн өмнө Крис Миддлтон бас байхгүй DiVincenzo-гийн хувьд маш гайхалтай тоглолтыг үзүүлжсэн. Форм сайтай байгаа үедэр нь Donta DiVincenzo Waivers авал ер нь энэхүү 2-7 хоногийн хугацаанд бол сайн үзүүлэлтүүдийг ер нь үзүүлнэ гэж харж байна. За мөн George Hill-ийн хувьд ч мөн маш дайггүй тоглож байгаа энэ үлрэлийн хувьд. Тийм болохоор түүнийг ч авахд ер нь их буруудахгүй сайн сонголт болох хаа. За тэгээд дараагийн нэг мэдээ нь бол Fred VanVleet-ийн хувьд баруун өвдгийний гэмтлээс улбаалаад ер нь өмнөх 7 хоног ер нь тоглосонгүй. Тэгээд түүнийг одоо яг хизээ ирэх одоо хугацаа нь бол байхгүй байгаа. Day to day буюу өдрөөс өдөрт гэдэг онцтойгоор л явж байгаа. Тэгээд Fred VanVleet-ийн хувьд энэ үйлдэл үнэхээр сайн тоглож байгаа. Магадгүй MIP дөрсөлтөөр тоглож байгаа. Тэгэхээр түүнийг байхгүй үед бас Raptors-ийн амжилт үнэхээр муу байгаа. Тэгэхээр түүнийг бас хурдан ирээсэй гэж бодож байна. Түүнийг бас авсан над шиг менежүүд бол түүнийг их өгүүлж байгаа. За мэдээж VanVleet-ийн оронд бол Norman Powell түүний оронд гараанд гарч байгаа. Тэгээд Norman Powell-ийн хувьд үнэхээр сайн тоглож байгаа. Ялангуяа довтлооны тал дээр бол сайн орлож байгаа. Зүгээр яг хуу тоглолт найруулах тал дээр ч юм уу Fred VanVleet бол хамаагүй илүү л дээ. Тэгэхээр түүнийг бэртэлтэй байх хугацаанд ер нь бэртэлгүй байсан ч гэсэн Norman Powell-ийн хувьд сэлгэнээс маш сайн гарч тоглож байгаа учраас Norman Powell-ыг ер нь заавал авахар тоглогч гэж энэ үйлдэлээр нь харахаар байна. За тэгээд дараагийн нэг мэдээ нь бол Miami Heat багийн хоёр холбогч Goran Dragic цавны гэмтэлтэйгээр Justice Winslow-ийн хувьд нурууны гэмтэлтэйгээр мөн энэ 7 хоногийг ер нь үндсэн. Тэгэхээр тэр хоёрыг хизээ ирэх нь тодорхойгүй байгаа. Магадгүй их удах шинжтэй байж магадгүй ийм хоёр гэмтэл бол таарад байна. Тэгээд мэдээж тэр хоёрыг эзгүүд бол Duncan Robinson болон Kendrick Nunn, Tyler Hero гэх зэрэг тамирчид бол маш их өөрийгөө харуулж сайн тоглолтыг үзүүлж байгаа. Тэгэхээр эдгээр гурван тамирчдыг ер нь ихэнх лигт ер нь авал их зүгээр байгаа. Ялангуяа Winslow Dragic хоёрыг гэмтэлтэй үед бол. За дараагийн нэг бас зочирдон мэдээ байсан өчигдөр гарсан Dallas Mavericks багийн залуу бод MVP-д өрсөлдөж байгаа Luka Doncic-ийн хувьд баруун шагаагаа маш эвгүй гიშгэж талбайг чөлөөлж тухайн тоглолтод ирээгүй байгаа. Тэгээд азар түүний гэмтэл нь одоо ямар нэгэн ясны гэмтэл гэж гараагүй. Тэгэхээр үнэхээр азтай зүйл болсон. Тэгээд мэдээж
түүнийг одоо шагааны дунд зэргийн булгалалт гэж одоо хонш гарсан байгаа. Тэгэхээр Дончичийн хувьд тийм ч их удахгүйгээр ер нь эргэж ирэх төлөвтэй байгаа. Тэгээд дөнгөж сая бас нэг харсан мэдээллээр яг баттай болоог байгаадсан Дончичийн хувьд нэг 2-7 хоног өнжиж магадгүй гэсэн ийм онцтой байгаа юм байна. Тэгэхээр Дончичийн эзгүй 2-7 хоногийн хугацаанд бол Валийн өсөх тамирчид нь бол мэдээж сэлгэнээс Jalen Brunson, Delon Wright хоёр ер нь их онцгой яригдж байгаа. Тэгээд илүү deep league-д бол JJ Barea бас яригдж болно. Jalen Brunson-гийн хувьд Дончичийг гэмтээд гарснаас хойш 2 дугаар хагасыг шууд гараанд эхлүүлсэн байгаа. Тэгэхээр Rick Carlisle дасалж жуулагч магадгүй Jalen Brunson-д илүү минутыг өгөх байх. Гарааны эрхийг ер нь түнд өгж явах шиг байна. Тэгээд түүний хувьд тухайн тоглолтод маш сайн тоглосон байгаа. Тэгэхээр ер нь Дончичийн эзгүүд Jalen Brunson ер нь хамгийн сайн тоглож магадгүй тамирчин байж магадгүй байна гэсэн дүгнэлтэндээ сүрсэн. Тэгээд мэдээж Delon Wright-ыг бол онцлох хэрэгтэй. Delon Wright-ийн хувьд баг цагийн бас гэмтэлтэй байгаа. Тийм учраас магадгүй Jalen Brunson илүү минут өгсөн байж магадгүй. Хэрвээ яг одоо уг тамирчнаар нь үзэх юм бол Delon Wright бол арай илүү тамирчин л да. Зүгээр гэмтэлтэй байгаагсан шалтгаан тэгж гэнэ үү? Эсвэл Brunson үнэхээр сайн байгаа юу гэж хэлж яг мэдэхгүй байна. Тэгэхээр Delon Wright болон Jalen Brunson хоёрыг ер нь авахд буруудахгүй ийм хоёр тамирчин байна гэж зөвлөх байна. За мэдээж тэгээд фэнтези дээр бол Porzingis, Tim Hardaway Jr. гэх зэрэг тамирчдын довтлох тоон ихсэж улмаар статаж илүү үзүүлэх магадaltaй учраас тэдгээр тамирчдыг авсан менежүүд бол нэлээд тийм азтай байна. За тэгээд дараагийн нэг гэмтэл үзлийн мэдээ байгаа нь Charlotte Hornets багийн rookie PG Washington-ы хувьд мөн баруун гарныхаа жигчийн урууг гэмтээсэн гэдэг шалтгаанаар Christmas-ийн тоглолт хүртэл буюу 2-7 хоногийн хугацаанд бас мөн тоглож чадхааргүй болсон байгаа. Тэгээд PG Washington-ы хувьд бол маш сайн тоглож исэн. Ер нь ихэнх лигт ер нь түүнийг ер нь авцсан байсан. Тэгээд бас энэ rookie тоглогчийн хувьд бас анхны гэмтлээ аваад жоохон хэцүү цаг үеийг өнгөрөөж байна. Тэгээд мэдээж Washington-ы эзгүүд бол хамгийн Валийн өсөх тамирчин бол Miles Bridges гэж хараад байгаа. Тэгэхээр Marvin Williams мөн байхгүй байгаа учраас James Borrego дасалжуулагчийн хувьд Miles Bridges-ийг шууд дөрөвдөө гаргаж магадгүй гэсэн юм төлөвтэй харагдаж байгаа. Тэгэхээр сэлгэнээс бол тэгж их одоо минут аваад фэнтезид авчихаар тамирчин гэж юу н хасан харагдахгүй байгаа учраас яг хэлж мэдэхгүй байна. За гэмтэл бэртлийн мэдээ нэг иймэрдүү байж өнгөрлөө. Тэгээд өнгөрсөн 7 хоногт урт хугацааны гэмтлүүдээс эргэн ирж талбайд гарсан удахгүй талбай дээр нь гарах тамирчдыг танилцуулъя гэж бодож байна. За тэгээд эхний тамирчнаар бол Los Angeles Clippers багийн хамгаалагч Landry Shamet өвдөгний гэмтлийн улмаас 17 тоглолт өнжиж өнгөрсөн тоглолт буюу одоо потенциалд олсон тоглолтод эргэж ирсэн байгаа. Тэгээд түүний хувьд 21 минутыг Bulls-ийн эсрэг тоглосон. Тэгээд 5 довтол 4-ийн амжилттай болгож 11 оноо 4 самбар 3 удаа гороо шидсэн гэдэг. Гэхдээ дажгүй үзүүлэлтүүдийг нь үзүүлсэн байгаа. Тэгээд Shamet-ийн хувьд шууд гараанд гар тоглосон. Тэгээд Shamet-ийн хувьд шууд одоо фэнтезид авчихад бас жоо эрсдэлтэй харагдаж байна. Яг гэвэл бас нэлээд удаан тоглолтод оролцоогүй. Өөрийн ритмээс алдсан байж магадгүй. Тэгэхээр түүнийг бас харж агаад хэрвээ тоглолт нь сайн болоод байх юм бол түүнийг авах юм бол 3 шидэлт хамгаалалтын үзүүлэлтүүд, ассист гэх зэрэг үзүүлэлтүүдийг ер нь дажгүй үзүүлж боломжтой тоглогч учраас түүнийг бас сайн ажиглаж яхад буруудахгүй. За дараагийн нэг тоглогч нь бол Orlando Magic багийн төвийн тоглогч Nikola Vucevic яг өнөөдрийн тоглолтод эргэж ирсэн байгаа. Тэгээд өнөөдрийн тоглолтод 29 минутыг талбайд өнгөрүүлж 20 оноо 9 самбар 2 удаа 3 шидэлт 2 ассист 1 стил гэсэн ийм одоо сайн үзүүлэлтүүдийг үзүүлсэн байгаа. Тэгээд түүнийг эрсэнтэй бол балаад мөн Pelicans-ыг бас хоцсон байгаа. Тэгэхээр Nikola Vucevic-ийг хүлээж ирсэн менежерүүд үнэхээр таата мэдээ боллоо. За дараагийн нэг тоглогч нь бол Sacramento Kings багийн холбогч De'Aaron Fox-ийн хувьд 3 дахь өдөр талбайдаа эргэж ирнэ гэсэн ийм одоо мэдээллийг авсан байгаа. Тэгээд түүний хувьд яг одоо хугацаанаас арай өмнө талбайд эргэн ирэхээр болж байгаа юм байна. Тэгээд түүнийгээс авсан байсан түүнийг хүлээжсэн менежерийн хувьд тэгэхээр таата мэдээ болж өнгөрж байна. Тэгээд мэдээж Fox ирсэнтэйгээ холбогдуулаад Yogi Ferrell, Corey Joseph хоёрын минут буурхан нөлт дамжиггүй. Тэгэхээр тэр хоёрыг авсан байсан менежерүүд тэр хоёрыг хаяад өөр тоглогчийг нь авахд буруудахгүй гэж хэлэх байна. За мэдээж нөгөө Сэргээшийн шинжилгээнд бүдэрч 25 тоглолтыг үндсэн 2 тоглогч энэ 7 хоногт иргэн ирэхээр болж байгаа юм байна.
Нэг нь бол мэдээж хамгийн ихний тоглогч нь Brooklyn Nets багийн товтлогч Wilson Chandler-ийн хувьд үлрэл эхлэхээс өмнө тестэнд бүдэрснээр 25 тоглолтыг шийдгүүлсэн байгаа. Тэгээд өнөөдрийн тоглолтод иргэн ирж 19 минутыг тоглож 2 оноо, 7 самбар, 2 ассист, 1 стил, 1 блок гэсэн дажгүй үзүүлэлтүүдийг үзүүлсэн харагдаж байна. Тэгээд мэдээж Wilson Chandler-ийн хувьд гэмтэлтэй байгаагүй. Тийм болохоор бэлтгэлээр нь маш сайн хийжсэн баг. Тийм болохоор ер нь тоглолтын темпэндээ ч ер нь дажгүй хурдан орж байгаа харагдаж байна. Гэхдээ Wilson Chandler-ийн хувьд шууд фэнтезид авах өстой тамирчин гэж ер нь зөвлөмөөргүй байна. Мэдээж Tauron Prince гэдэг маш сайн тоглож байгаа учраас илүү deep league буюу одоо 16 хүнтэй, 18 хүнтэй, 20 хүнтэй лигүүдэд илүү тохиромжтой гэж харж байна. Гэхдээ магадгүй жижиг тавтаар гарч магадгүй учраас Wilson Chandler-ыг нь ажиллаж яхад буруудахгүй шүү гэж хэлэх байна. За мэдээж Phoenix Suns багийн төвийн тоглогч DeAndre Ayton 25-нд тоглолтын бангаа дуусгаж 3 дахь өдөр буюу 17-нд иргэн ирэхээр ийм тав гарсан. Тэгэхээр одоо Ayton авсан, Ayton хүлээж ийсэн менежүүдийн хувьд үнэхээр сайхан мэдээ болж өнгөрч байна. Тэгээд DeAndre Ayton-ийн хувьд ирээд мангас тоглолтоо үзүүлээсэй гэж хүсэж байна. Мэдээж Ayton-ийн ирэлцэнтэй холбогдуулаад Aaron Baines-ийн минут багасгах ёстой, Frank Kaminsky-гийн минут багасгах ёстой. Тэгэхээр тэдгээр хоёр тамирчин байгаа менежүүд бол өөрнөөс өөр тоглогчийг ажиглаж яагаад авахд буруудахгүй. Ялангуяа Frank Kaminsky-ийн хувьд минут нэлээд багасгах. Гэтэ Aaron Baines-ийн хувьд бол дажгүй сэлгэнээс гараад тоглож байхаа гэж хэлэх байна. За тэгээд лигийн иргэн тойронд нэг иймэрдүү мэдээлэл байлаа. Тэгээд мэдээж part 1 өндөрлөөд part 2 буюу дараа 7 хоногийнхоо фэнтези таамаглал руугаа орё. За ингээд NBA-гийн 9 дахь 7 хоног хаяанд ирсэн байна. Удахгүй Christmas болох гэж байгаа NBA-гийн хувьд нэлээд тийм гоё тоглолтууд руу, гоё хэсэг рүү юм орж ирж байна. Тэг мэдээж фэнтези тоглогчдын хувьд ч гэсэн одоо яг хэн дээшээгээ цойлж гарч ирж байна те. Хэн одоо доороо үлддэж байна гэх зэрэг юм эхний одоо лигийн байртууд ер нь гараад ирлээ. Тэгэхээр гэхдээ одоо доор байгаа багууд шантрах хэрэггүй. Улирал дуустал нэлээд удаан хугацаа байна. Тийм болохоор магадгүй дээшээ гараад плей-оффд орж цаашаага сайн үзүүлэлтүүдийг үзүүлж магадгүй учраас фэнтезигаа хайж болохгүй шүү гэж хэлмээр байна. За ингээд 9-р 7 хоногийн хувьд багууд 2, 3, 4 тоглолттой юм байна. За мэдээж хамгийн их тоглолттой буюу 4 тоглолттой багуудыг танилцуулъя гэж бодож байна. Charlotte, Dallas, Detroit, Clippers, Memphis, Milwaukee, OKC, Phoenix, Portland, Toronto, Washington гэсэн 11 баг байгаа юм байна. Тэгэхээр мэдээж эдгээр багуудаас тоглож авах юм бол илүү статыг үзүүлж магадгүй юм байна. За ингээд 3 тоглолттой багуудыг танилцуулъя. Atlanta, Boston, Brooklyn, Chicago, Cleveland, Denver, Houston, Indiana, Lakers, Miami, Minnesota, Pelicans, New York, Orlando, Philly, Sacramento, Spurs, Utah гэсэн 18 баг байгаа юм байна. За 2 тоглолттой ганцхан баг байгаа нь Golden State Warriors байна. Тэгэхээр Golden State Warriors-ийн хувьд тэр нэг их тамирчин одоо 9-р 7 хоногт тэр нь хаяад өөр тоглож авахд буруудахгүй гэж харж байна. Draymond Green, D'Angelo Russell, Alec Burks 3 ер нь арай дажгүй байгаа учраас эдгээр 3-аас бусад тамирчдыг ер нь хаяхад буруудахгүй шүү гэж хэлэх байна. За ингээд мэдээж дараа 7 хоногийн Quality Days-тэй буюу чанартай өдрүүдийг танилцуулдаг байгаа. Тэгээд дараа 7 хоногийн хувьд 1-р өдөр 7 тоглолттой, 2-р өдөр 6 тоглолттой, 3-р өдөр 9 тоглолттой, 4-р өдөр 4 тоглолттой, 5-р өдөр 10 тоглолттой, хагасаа өдөр 9 тоглолттой, бүтэнсээ өдөр 5 тоглолттой гэсэн ийм хуваартай байгаа юм байна. Тэгэхээр ер нь ихэнх өдрүүд нь Quality Days-тэй өдрүүд байгаа юм байна. 5 дахь хагасаа 3 дахь өдрүүдийг статсан юм бол ер нь их тардсан гоё хуваартай байгаа юм байна. Тэгээ мэдээж дараа 7 хоногийнхоо тоглогчдыг өргөхдөө тоглогч нь сэлгэн сууж байна уугүй юуг сайн бас ажиглах хэрэгтэй. Хэрвээ сэлгэн сууж явах юм бол өөр тоглогчоор сольж Quality Days-тэй өдрүүдийн тоглогчоор сольж авах юм бол мэдээж бүх тоглогчийн статыг өгөөд мэдээж фэнтезид хэрэгтэй байгаа. За ингээд дараа 7 хоногт сайн тоглож фэнтезид тусалж магадгүй 5 тоглогчийг танилцуулдаг байгаа. Тэгээд эдгээр тоглогчдыг мэдээж 50%-аас доош хувь эзэмшиж байгаа тоглогчийг танилцуулж ихэнх нь одоо хог дээр байгаа гэдэг үднээс эдгээр 5 тоглогчийг одоо хогнаас авал зүгээр шүү гэдэг зөвлөгөө өгдөг байгаа. За тэгээд эхний тоглогчоор бол Detroit Pistons багийн товтлогч Christian Wood-ийг онцлсан байгаа.
түүнийг одоогоор Яхоо эзэмшигчдийн 6 хүн эзэмшиж байгаа юм байна. Тэгээд түүнийг яагаад онцлсан бэ гэхээр Кристен Вуд ер нь их сайн тамирчин юм байна. Одоогийн NBA-гийн урдан товтлогоотой энэ системд нь маш сайн зохицсон юм байна гэдэг улил ихснээс хойш 25 тоглолт болж байна. Тэгээд эдгээр тоглолтод харагдж байгаа. Тэгээд зарим тоглолт нь үнэхээр сайн тоглож дабл хийж үнэхээр сайн үзүүлэлтүүдийг үзүүлж байгаа. Тэгээд энэ 7 хоногт яагаад түүнийг онцлсан бэ гэхээр өчигдөр буюу одоо бүтэн сайны тоглолтын дээр Black Griffin-ийн хувьд шагаагаа гэмтээгээд талбайг хөдөлж гарсан байгаа. Тэгээд түүний хувьд хэр хугацаанд тоглохгүй ч юм уу тэр талаар мэдээ гараагүй байна. MRI орох гэж яах шиг байгаа. Тэгэхээр түүний дараа одоо мэдээлэл нь гарна. Тэгээд хэрвээ Griffin удаан хугацаанд ч юм уу тоглохгүй болох юм бол Кристен Вуд үнэхээр сайн сонголт болж чадна гэдэг үүднээс түүнийг онцлсан байгаа. Тэгээд мэдээж бас Андре Драмондын солилцооны яриа бас гараад байгаа учраас хэрвээ Андре Драмонд юм уу солигдчих юм бол Кристен Вуд боломж гарна. Хэрвээ Кристен Вуд минут өгөх юм бол түүний хувьд бол маш сайн тоглогч, маш сайн тоглолтыг үзүүлж чадхаар юм тоглогч харагдж байгаа учраас түүнийг онцлсан байгаа. Тэгээд сая одоо хагасанд болсон тоглолтод 22 минутыг талбай дээр өнгөрүүлээд дабл хийсэн байгаа. Тэгэхээр түүнийг ер нь эрсдэл гаргаад Гриффинийг хэрвээ удаан хугацаанд ч юм уу тоглохгүй болох юм бол түүнийг бол заавал авах тоглогч шүү гэж хэлмээр байна. Тэгээд мэдээж бизнес багийн хувьд дараадлангийн хувьд 4 тоглолттой учраас сайн статыг өгөх магадлал их илүү болж байгаа гэж хэлж болно. За хоёрт бол Miami багийн товтлогч Данкан Робинсон гонтолсон байгаа. Түүнийг Яхоо эзэмшигчдийн 41% нь одоогоор эзэмшиж байгаа юм байна. Тэгээд мэдээж партнерээр ярьсанчлан Драгич болон Винсловын байхгүй үед түүнийг маш сайн ашиглаж байгаа. Өөрөөс маш сайн тоглолтыг үзүүлж байгаа. Ялангуяа тэр 3 шидэлт нь үнэхээр найдвартай ийм шидэгч юм байна гэдгийг бас харлаа. Тэгээд одоо яг энэ нөгөө нэг hot streak-тэй байгаа үед нь түүнийг авах юм бол 3 шидэлт хэрэгтэй байгаа. Фантазид бол маш сайн шидэлт оноог өгөх магадлал өндөр гэж харж байна. Тэгээд Эрик Спойлстрээр тасалжуулагчид түүнийг бас нэлээд магтсан байсан. Батлер болон Адебайотой үед Данкан Робинсон хамгийн гоё тохирох тамирчин гэж түүнийг ярьсан байна лээ. Тэгэхээр мэдээж 3 шидэлт их сайтай тамирчин учраас талбайг одоо маш гоё задлж өгдөг. Тэгэд өөрөө их ухаалаг тоглож учраас ямар үед яхаа их сайн мэддэг тамирчин гэж юм харагдж илээ. Тэгэхээр ялангуяа оноо 3 шидэлт, торгуулийн шидэлтийн хувь хэрэгтэй. Эдгээр менежерүүд бол Данкан Робинсон гэл заавал авах тамирчин шүү гэж хэлмээр байна. Тэгээд Miami багийн хувьд дараадлангийн хувьд 3 тоглолттой байгаа. Тэгээд эдгээр 3 тоглолтод ер нь сайн үзүүлэлтүүдийг үзүүлэх магадлал өндөрөө гэж харж байна. За 3 дугаарт бол Memphis Grizzlies багийн довтлогч Dillon Brooks-ыг онцлсан байгаа. Тэгээд түүнийг Яхоо эзэмшигчдийн 31% нь эзэмшиж байгаа юм байна. Dillon Brooks ер нь улил гиснээс хойш нэг сайн тоглоод нэг муу тоглоод яваад байсан л та. Гэхдээ тэр муу тоглолтууд нь бүр тийм муу тоглолт биш. Ер нь их дажгүй хэмжээнд ер нь очсон ийм тамирчин юм байна гэж харахаар юм байсан. Тэгээд хот үедээ үнэхээр сайн тоглож ер нь 30-аас дээш оног нэлээд хэдэн тоглолтод ер нь авсан. Тэгээд сүүлийн 5 тоглолтонд түүний хувьд 20 оноо 2.2 самбар 1.8 дамжуулалт 1.8 стил 2-3 шидэлтийг нь дундчилж байгаа юм байна. Тэгэхээр одоо сүүлийн үед нь маш сайн тоглолтыг үзүүлж байгаа. Ялангуяа оноо 3 шидэлт стилийн хувьд сайн өгж байгаа. Учираас ер нь түүнийг ер нь заавал авахд буруудахгүй. Ялангуяа тэдгээр үзүүлэлтүүд хэрэгтэй. Менежерүүд бол авахд буруудахгүй шүү гэж хэлмээр байна. Тэгээд мөн түүний минутыг бас жоохон хумсалж байгаа. Джек Кравдрийн үед солилцоонд орох магадлал ер нь нэлээд өндөр байгаа учраас хэрвээ Кравдер явчих юм бол Бруксийн үед бүрч илүү их ёстой учраас одоо Dillon Brooks хэрвээ танаа хог дээр ч байх юм бол ер нь авчхад буруудахгүй шүү гэж хэлмээр байна. За ингээд дөрөвт бол Denver Nuggets багийн довтлогч Jeremy Grant-ыг онцлсан байгаа. Түүнийг Яхаа эзэмшигчдийн 27% эзэмшиж байгаа юм байна. Тэгээ мэдээж одоо Paul Millsap-ийн гэмтлээ шалтгаалаад сүүлийн тоглолтод түүнийд гараанд гар тоглосон байгаа. Тэгээд тэр тоглолтод 13 оноо, 4 ребаунд, 1 ассист, 1 стил, 1 блок гэсэн үзүүлэлтийг 32 минутанд үзүүлсэн байгаа. Тэгэхээр хэрвээ минут олдох юм бол Jeremy Grant бол үнэхээр сайн тоглолтыг үзүүлж үнэхээр одоо фантазид хэрэгтэй статыг үзүүлэх. Ялангуяа энэ хамгаалтын үзүүлэлтүүд буюу блок, стилийг маш сайн өгдөг тамирчин. Тийм болохоор одоо Paul Millsap хизээ ихэн сайн мэдэхгүй байна. Тэгээ Paul Millsap-ыг лав эртэл ер нь маш сайн тоглолтыг үзүүлнэ. Paul Millsap ирсэн ч гэсэн
сайн тоглолтод тэгж буураад байхгүй гэж хараад байна. Хэрвээ яг Пол Милсапыг ирчих юм бол илүү одоо Deep League-ийн тамирчин гэж харж болно. Илүү 14, 16 хүнтэй лиг бол одоо түүнийг бол авахд буруудахгүй сонголт болно гэж хэлэх байна. Тэгээд мөн Майк Милон тасалжуулагчийн хувьд тоглолтын дараа бас түүнийг нэлээд сайн магтсан байгаа. Тэгээд тийм болохоор ер нь Jeremy Grant нэг 20 stage minute-ийг ер нь заавал өгөх хаа гэж харж байна. Millsap-ийн гэмтлээс үл шалтгаалаад. Тэгээд мэдээж дараа 7 хоногийн хувьд Denver Nuggets баг 3 тоглолттой. За тэгээд хамгийн сүүлийн буюу 5 дугаар байранд New York Knicks багийн холбон тоглогч Elfrid Payton онцлсан байгаа. Тэгээд түүнийг яагаад онцлсан бэ гэхээр David Fisdale явснаас хойш ер нь маш сайн тоглолтыг үзүүлж байгаа. Өнөөдрийн тоглолтод 10 оноо, 7 самбар, 11 ассист, 1 стил гэсэн үнэхээр фэнтези үзүүлэлтийг 25 минутанд үзүүлсэн байгаа. Тэгээд яг хуу Payton-гийн хувьд сэлгээс гарч байгаа. Зүгээр Frank Ntilikina-гийн хувьд гараанд гарч байгаа ч гэсэн Elfrid Payton байхад ер нь илүү одоо тоглолтыг үзүүлж байгаа. Хэлэхэд буруудахгүй. Тэгээд өнөөдрийн 11 ассистаас юу харагдаж байгаа. Тэгэхээр Payton бол New York Knicks багийн хамгийн сайн холбогч одоогоор муу юм байна гэж дүгнэлтэнд нь хүрэхэд буруудахгүй байна. Тэгээд сүүлийн 3 тоглолтонд 13.3 оноо, 5 самбар, 6.7 ассист гэсэн маш сайн үзүүлэлтүүдийг нь үзүүлсэн байгаа. Тэгэхээр цаашаага энэ үзүүлэлтүүд нь ер нь татагдаад явах байх гэж ер нь миний хувьд харж байгаа. Тэгээд хэрвээ одоо Payton үнэхээр эрүүдэндийн хувьд асуудалгүй тоглож чадах юм бол түүний хувьд үнэхээр фэнтези тамирчин. Тийм болохоор Elfrid Payton гэн авахд буруудахгүй шүү. Ихэнх лигүүдийн хувьд гэж хэлэх байна. Тэг яг Frank Ntilikina-ц ер нь сайн байгаад байгаа. Тэгэхдээ Elfrid Payton-гийн энэ тоглолтын үзүүлж байгаа үр дүн бол үнэхээр гайхалтай байгаа. Гэхдээ яг хожигдоод байгаа ч гэсэн. За тэгээ мэдээж New York Knicks багийн хувьд 3 тоглолттой байгаа дараагийн хувьд. За тэгээд дараагийн 7 хоногийн фэнтези прогноз нэг юмэрдүү байлаа. Тэгээд энэ удаагийн дугаараас нэлээд уртуулж өнгөрж явах шиг байна. Би ер нь дугаар болгон дээр нэг ойролцоогоор 30-40 минут ер нь ярьдаг байгаа. Тэгээд тэрийг эдит хийгээд нэг 20 минутанд нэг багтааж ер нь хүрхийг ер нь зорддог байгаа. Тэгээд аль болох ер нь илүү хэрэггүй зүйлс яриха багасгая гэж бодоод илүү одоо фэнтезид ач холбогдолтой те фэнтезид нөлөө үзүүлж болох үз фэнтези мэдээллийг хүргье гэж ер нь их зорж байгаа. Тэгээд аль болох ер нь подкаста илүү сунжуулахгүй гоё байлгахыг ер нь хичээнэ гэж хэлэх байна. Тэгээд подкастын мас дэмжих юм бол мэдээж YouTube болон Apple Podcast гэх мэт сувгууд дээр минь subscribe-аар дэмжээрэй. Мөн нэг зүйл нэмээд хэлэхэд энэхүү 7 хоног болгон хүргэдэг подкастнаас гадна фэнтези тоглодог хүмүүс менежерүүдийг подкастнда урьж фэнтезигийн талаар буухалж мөн NBA ярьж ч юм уу ингэж бас нэг өөр подкастыг бас хий гэж бас бодож байгаа. Тэгээд хэрвээ подкастт орох сонирхолтой фэнтезигийн талаар гайгүй сайн мэддэг хүмүүс байх юм бол бас над руу холбогдоорой. Тэгээд одоо подкастт ороход энэ амархан болсон. Тэгээд заавал уулзах шаардлагагүйгээр Skype-аар ч холбогдоод ингээд хоорондоо ярилцаад сайхан буу болчих боломжтой болсон учраас над руу холбогдоорой. Хэрвээ сонирхож байгаа хүн байх юм бол гоё фэнтезигийн талаар буухалж бас мэдгүүднээс хэлж ингээд бас эргэх холбоотой гоё явъя гэж бас бодож байна. За тэгээд мэдээж like, subscribe and comment. Тэгээд дараагийн дугаараар уулзтлаа. Баяртай.